Сайн байцгаана уу? Янч байна. За та бүхэндээ бид нэр залбирлын талаар ярьж байгаа. Тэгээд бас итгэлийн талаар хэлж байгаа. Тэгээд залбирлахын тулд эхлээд итгэл байх хэрэгтэй. Тэгээд өмнөмших ёстой, зөвхөндөө итгэх хэрэгтэй. Тэгээд амаараа тулах ёстой. Тэгээд хүлээж авах ёстой. Хүлээж авах бас итгэх хэрэгтэй гэж түрүүчийн подкастаар хэлсэн байгаа. Тэгэхээр би хүлээж авахтай холбоотой итгэлийг хэлж өгье гэж бодсон юм. Тэгэхээр яг итгэл гэдэг зүйл бол үнэхээр зүгээр нэг хоосон итгэл биш. Яг Бурхны үгийг хүлээж авах үнэн гэдэг юм. Жишээлбэл би итгэлийн талаар нэлээд ярьдаг л да. Энэ удаа би санхүүгийн талаар хэлж өгье гэж бодсон. Филиппо 4:19. Миний бурхан алдардах баялгаараа Христ Есүс дотор та нарыг хэрэгтэй бүхнэр чинь хангана. Би Монголд яг гайг ажил хийгээд өөр бас төслийн өдөр ажиллаад өдөр цалинтай ажилд байсан болохоор арцсан гайг байсан. Тэгээд бурхан намайг Америк явах гэж хэлсэн. Яг одоо карьерийнхаа дунд хэсэгт Америк явах болсон. Буцаал оюутны амьдралаа орсон л доо. 4 хүүхэдтэй. Тэгээд хурж ирээд нөхөр ажилтаа биш. Миний цалин маш бага. Тэгээд байшин түрээсэлсэн чинь түрээс нь байж байгаа л мэдээл баргалаа гар гэж орлоо амар хэцүү байсан. Тэгээд хулгай хүртэл орсон. Тэгээд эзэн минь надад сайхан амьдрах байр хэрэгтэй байна. Би дөнгөж ирсэн. Зээл мөнгө олдохгүй байшаа авыг үлэмтэй эсвэл яах ёстойгоо мэдэхгүй та надад туслаач гэд Филиппо 4:19-ийг баргал хүн болгон мэддэг гişлүүдийн нэг баг. Миний бурхан алдардах баялгаараа Христ Есүс дотор та нарыг хэрэгтэй бүхнэр чинь хангана. Тэгэхээр надад бол би байшин гүнхээр шунлаар ч юм уу гуугаагүй авдаашин амьдрыг ээгөө би зүгээр л ямар ч байсан цэвэрхэн хүүхд сайн сургуультаа гэд яг хүслээ хэлсэн л дээ бурхан ингээд хүүхдийн сургуулийн одоо зоон сайн байх ёстой би сайн сургуультаас хүүхдээ явуулмаар байна. Тэг автобустайгаа ойрхон тэгээ бас би өөрийнхөө ажлын газартаа ойрхон тэгээд ямар ч гэсэн хэдэн өрөөтэй юм ингээд хүүхдүүд өрөөнд домдчихдаг нэг тийм байш хэрэгтэй байна гэж бурхнаас гуйсан л та. Тэгээд анх залбирахад бол нэг гэж зүгээр залбирсан л тийм хэрэгцээтэй байна гэд тэгэхээр байр маасаа хөгдөөд хэцүү хаашаа орж гарах мэддэхгүй байх үед бол энэ бас ламын тулс асуудал болсон. Тэгэд энэ үгэн дээр итгэл юу хийж байгаа юм гэхээр яг Бурхны үгийг амьдрал дээр хэрэгжүүлж байгаа. Тэг амархан гэж юусоо хэлээгүй. Receive part бол маш хэцүү байхгүй. Хүлээж авах хэсэг. Тэгтээ боломжгүй зүйл юусоо биш. Тэгээ итгэрлийг хүлээж авсантайгаа адилхан итгэрлээр би шууд итгэдэг л дээ. Гэтэл яг санхүү мөнгөн дээр болохоор миний оюун ухаан жоохон тийм сонио ажилдаг гэж хэлэх юм уу та. Одоо буруу юм шиг санагдал, шунлаар хийх гэж байгаа юм шиг санагдал. Тэгээ хамгийн сүүлд нь энэ үнэхээр хэрэгцээтэй бүхнээр хангана гэсэн юм чинь надад хэрэгцээтэй байгаа энэ үнэхээр тийм учраас энийг асууж болно гэж бодсон. Ингээд энэ ишлэл орой болгомжсон. Тэгжээтэл аянда байр авах тийм боломжууд олцсон. Тэг ямар ч боломжгүй бүхэн үгүй гэж яагаад маш хэцүү зөндөө олон буцаад банк татгалзаад дунд нь маш олон юм болж исэн. Тэг би тэгэхээр хүлээж авсан байраа яг залбирах үедээ тэгээд хөдлөөгөө зогссон. Энэ хэсэг бол маш хэцүү хэсэг. Нэгсэндээ Бурхны үгийг яг хэрэгжүүлээд тэрийг хүлээж авах итгэл байна. Тэгэхээр итгэлгүйгээр ерөөсөө хүлээж авах ямар ч боломж байхгүй. Тэр үнэхээр залбирахтаа итгэсэнд бол хүлээж авсан гэдэгтээ бас хамт итгэх гэсэн үг. Яг залбирэн зогсохдоо хамт итгэдэг ба. Гэсэндээ би байраа авцсан гэж бодчих юм бол ах уу яах бол одоо яах бол гэж ямар нэгэн чөтгөр цадаа тавьж өгөхгүй гэсэн үг. Жишээл та сургуулаа төгсч чадна гэж бодсон бол би диплом авцсан гэсэн үг. Өчигдөр та одоо жишээл авах гэж байгаа тэрийг авцсан гэсэн үг. Гадаад явах гэж байгаа бол виза авцсан гэсэн үг. Тэгээ итгэх залбирахтаа тэрэндээ бүрэн итгэнэ гэсэн үг. Тэгээ юу ч болсон байсан гэсэн тэрнээс хөдлөхгүй гэсэн үг. Тэгээ тэр нь Библиэд тэр виз мэд гэсэн юм хаана байгаа юм бэ? Хэрэгцээтэй бүхнээр хангана. Хэрэгтэй. Тэрээс биш одоо илүү дотор шунсан гэж хэлээг үнэхээр миний амьдрал тэр үнэхээр хэрэгцээтэй байгаад Бурхны хүсэл байх юм бол тэр бүхнээр бүхэн хангана гэсэн үг. Тэр энэ хэсэгтэр бол итгэл дээр бол яхад олон зүйл байж болно. Гэхдээ яг санхүү мөнгөн дээр бол би тэгээд яг үндэ залбирсан. Сард одоо $10 хэрэгтэй байна надад залбир. Одоо сард би анхандаа бол нэг сард $4,000 ч хэрэгцээтэй байна залбирч байсан. Тэгээд тэр олон залбираагүй. Тэгээд энэ миний чөтгөр миний мөнгнөөс гарав. Энэ санхүү мөнгөийг олж ирэх боломжийг гаргаж ирээч гэдэг. Байшин дээр үнэхээр би байшин гуйс авсан. Тэгээд аваад итгэсэн. Тэгээл Бурхан надад илчилт өгсөн. За ямар ч байсан чи Крисмасаас өмнө байртаа олно гэж хэлсэн.
Тэгээ тэрнээс хойш 3 цаг дотор та өдөр болгон сони юм болж байсан. Гэтэ би яг энэ ишлэлээ уншаад ишлэл дээр бацгааж байсан. Би яг энэ ишлэл дээр зогсож байна. Та хэрэгцээтэй бүхнээр хангамж би танд итгэж байна. Энэ бол нэг тийм амархан байгаагүй. Ер нь бол тэгээд өдөр болгон сонин мэдээ уусдаг. Чи гадаад иргэн чи болохгүй л гин чиний цалинч өрөхгүй байна л гин эсвэл чи танаа нөхөрч ажилгүй юм байна л гин эсвэл тэгээд ажиллаж үж ажилд оронгууд ийм юм болохгүй байна гэл гих мэтлэн ерөөсөө одоо нүдэд одоо дэлхийн нүдээр амьдралаар одоо махан биеийн нүдээр харах юм бол ямар ч боломжгүй зүйлээс боломжтой зүйл болж гарч хүлээж авах хэсэг бол маш их тийм тэмцэл донд явагддаг байгаа. Тэрэнд бас ерөөсөө бууж өгч болохгүй. Тэгээд бурхан амлдаг. Жишээлбэл Йошуа ч гэсэн амлагдсан газрыг амлсан. Гэтэ тэрэн дотор нь дайснууд байсан. Би бодохдоо яг гэрийн даалгавар шиг юм гэж утсан багш гэрийн даалгавар өгдөг. Тэгээд бид нар гэрийн даалгавраа багшаатаа хийгээд өгөөч гэж өгч болохгүй би өөрөө хийдэг байгаа. Тэрнтэй адилхан яг энэ хүлээж авах итгэл бол бидний өөртөө хийх ёстой зүйл байгаа. Бурхан бол хийдгээ хийгээд амлалтаа амлсан. Тэр бүх зүйлээ ямар ч гэсэн таны төлөө таал итгэл дээрээ зогсож чадах юм бол тань руу ямар ч гэсэн өгөхөд бэлэн ажиллаж эхэлнэ. Гэхдээ тэн дээр зогсвол тийм амархан биш шүү. Гэхдээ ерөөсөө нуурж болохгүй шүү. Бурхны амлсан Библиэд бичигдсэн үг бол үнэн. Бурхан амлалтандаа хүрдэг бурхан шүү. Баярлалаа.